Зүүн үрээ нь яад юм бол доо. Хоёр талаараа үрнэ Маседо. За тэр энэ зүүн үрээнд яа яа. Хоёр талаараа зүүн хөл тавиа бас ирнэ шүү. За баруун өмнө нь ч манай унчны гайгүй байхаа л гэж бодож байна. Нэг уначихгүй байх. Баруун гараа зүүн давуулангууд нь зөрөөд баруун гараа гаргаад авсан. За татж байгаа баруун давуулсан Маседо. За дүнгууд нь зайгаа мэдэрсэн. Зүүн шилдүүлдэгчтэй за яа баруун хөмрөө нэрсэн. За сайхан мэдэрч суллаж тогтоод нэг давж ирэх гэснээ дутуудлаа. Цаг руу хараад яах юм бэ? Ташаагаас дав байн тонгороо. За хий өмөрсөн Маседо. Яг энэ тонгороо. Түрүү нэг барилдааных нь Маседо баруунаас яг зүүн үрээр шилжсэн. За эцэгтээ дунаа шидсэн. Масса масса масса. Болсон. За тэр Рамзатын сайдын тэр харцыг нараа. Тэр. За хоёр сургууль ирсэн. Тэгэлгүй яах вэ? Аа наа чинь зөрөөд өрсөөд. Апа өмсөө явцсан. Тэгэлгүй яах вэ? Унсан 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 унсан. За яг Рамзатын сайд бол сайдын байрлал цаана байсан учраас энэ бол шүүгчийн буруу биш л дээ. Өөрөө цаана байсан учраас харсангүй аргачгүй байх. Унасан унасан тэр тэр. Эй. Хүүе байхгүй гэж үзлээ. Сони юм да нэрээ. За хөмөрсөн өмрөөд явсан. Сая л үгэл өгчхөөр л өмсөө штэ. Дал нь хүртсэн дээ. Одоо манай бөхчүүд тамирчид бүгдөө л үзэж байгаа штэ. Апа босох сая босгосон бол яа яа яа. Шидо White дуусч байгаа байлгүй дээ. Тэгнэ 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 тэгнэ. За дуусгалаа. Гурван торгуулаар дууссан. Гарцаагүй илүү илүүгээ л харууллаа. Дэлхийн аваргын шүүхийн 8 шалгарлаа. Илүү хүн бол илүү л байдаг. Тэрийгээ л харууллаа. Дэлхийн аварга гүрж гаралтай Испани Николас Шираз шүдийтэй таамгийн дагуу шүүгийн 8 тулгаар боллоо. Tatami.